1994 оноос хойш Америк нэгдсэн улсын 50 мужидах мужийн хууль тогтоох боיו байгуулах боיו мужийн парламентын 173 гишүүн намын хариулаа солиод өөр намд иссэн юм. За гол ном гэдэг бол мэдээж хоёр том ном, ардсан нам, бүгдээрх нам. Америк нэгдсэн улсын засгийн эрхийг ээлжлээд барьдаг ийм хоёр том ном. За бусад олон жижиг намууд бол байгаа. Тэгэхээр 173 гишүүн 1994 оноос хойш 30 жилийн хугацаанд намын хариулаа солиод эсрэг намдаа илсэн гэж. За Fox News телевизийн вебсайт дээр тавигдсан тэр мэдээлэл юу гэхээр дийлэнх тохиолдлууд нь ардсан намын гишүүн байж байгаад бүгдээрх намын гишүүн мосон тохиолдод гэж. За энэ 173 гишүүнээс жишээ нь 83 нь ардсан намын гишүүн байж байгаад консерватив барууны үзэл баримтлалтад бүгдээрх нам руу орсон. За бүгдээрх намын 23 гишүүн консерватив барууны үзэлтэй байж байгаа либерал буюу зүүнийн үзэл баримтлалтад ардсан намынхаа гишүүн болсон гэж. Намын хариулаа сольсон гэсэн. Тэр өөрөө л бол зөвхөн Fox News бол өөрөө бас барууны үзэл консерватив томоохон хэвлэл мэдээлэл хэрэгсэл. За зүүнийн хэвлэл мэдээлэл хэрэгслүүдтэй бас хүчтэй өрсөлдөв. Тэгэхээр өөрөөр хэлбэл дийлэнх тохиолдол нь либералаас консерватив руу буюу зүүнээс баруун руу шилжсэн байна гэдэг юм шиг. Та 2022 онд ердөө мужийн парламентын хоёрхан гишүүн намын хариулаа сольсон бол энэ онд буюу 2023 онд 10 гишүүн намын хариулаа сольсон байна. Энэ 10 гишүүнээс 6 нь хоёр том намын гишүүд байсан байна. За хоёр том намын гишүүний хариулаа сольсон 6 тохиолдлын 5 нь болохоор ардсан намын гишүүн байж байгаа бүгднайх намын гишүүн болсон тохиол. Тэгээ ягаад намын хариулаа сольсон бэ гэдэг тайлбар дээр Fox News-ийн бичснээр бол Америкийн ардсан намыг дэмждэг мужуудыг бол цэнхэр хөх хөнгөөр тэмдэглэдэг. Хөх мужууд гэж байна. За Америкийн нэлээд том хотууд, за Калифорниа, Нью-Йорк гэдэг энэ мужуудыг бол цэнхэр өнгөөр тэмдэглэж байгаа. За бүгднайх намыг дэмждэг мужуудыг бол улаан өнгөөр тэмдэглэдэг. За үлдсэн хөвгч мужууд гэж. Тэгэхээр сонгуулийн мөчлөг хооронд сонголт нь нэлээд өөрчлөгддөг. Нэг бол хөх, нэг бол улаан болцдог ийм бодлоодыг бол хөвгч мужууд гэдэг. Энэ бол ерөнхийдөө ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалтад маш их нөлөө үзүүлдэг. Тэгэхээр сүүлийн жилүүд ямар хандлага гарч ирэв гэхээр улаан муч нь улам улаан болж, хөх муч нь улам хөх болж байна гэж. За энийг Джо Байден ч ярьдаг, за өмнөх сонгуулийн өөрч гэсэн ярьж ирсэн. Ер нь бол энэ консерватив, либерал, зүүн барууны хоорондын өрсөлдөөн чинь Америкийн нийгмийг хагалж бутаргаад байна, үндэсний өв нэгдэл гэдэг зүйл байхгүй болчлоо гэдэг зүйлийг улс төрчд бол ярьдаг. За харамсалтай нь эдний хэрэгжүүлж байгаа бодлого, үзэл баримтлал, үнэт зүйл нь нэлээд ялгаатай учраас энэ хагарал бол одоо ч гэсэн байгаа. Тэгэхээр бүгднайх намд илссэн тэр ардсан намын гишүүдийн хувьд ямар тайлбар тавьж ийнэ гэхээр яг ардсан намын гишүүний хувьд би өөрийнхөө энэ консерватив үзэл санааг, өөрийнхөө үзэл санаа үнэт баримтлыг илэрхийлэх гэхээр хүчтэй эсэргүүцтэй тулгараад байгаа учраас би итгэл үнэмшлийнхаа дагуу бүгднайх нам руу гишүүнээр ирсэж орж байна гэдэг асуудал. За мэдээж тухайн мужийн парламентд саналын тоо, суудлын тоо ойрхон байгаа нөхцөлд аль нэгэн гишүүн нь нөгөө тал руу эвсчихэр тэр санал хураалт хууль батлахад ч их нөлөө үзүүлж байгаа бол үгүйс гарах байхгүй. За гол нь барууны үзэл баримтлалтай бүгднайх нам руу ирсэж байгаа. За уруу, за уруунч гэж одоо хэлэх нь хаашаа чим. Ер нь итгэл үнэмшлийнхаа дагуу үзэл баримтлалаараа өөр нам руу, эсрэг нам руугаа шилжиж байгаа тохиолдол нь илүү давуу талтай, илүү олон байна л гэдэг ийм сэтгэвэл үл хөндсөн байна. Яг харахгүй чинь Америк нэгдсэн улс, Европын томхон өндөр хөгжилтэй улсууд бол либерал, консерватив, зүүн барууны үзэл баримттай намуудын хооронд тодорхой асуудлуудар бол нилээд хүчтэй маргаан өрнөдөг. Давуу амьсгалын өөр дэлхийн дулаар л эрчим хүч, за гендер, соёлын бодлого, үнэт зүйл, засгийн газрын оролцоо, зээлийг тэлэх үү, хязгаарлах үү, төсвийг танах үү гэдэг олон асуудлаар бол маш ширүүн өрсөлдөөн, ширүүн маргаан болдог. Тэгэхээр зөвхөн намын гишүүнчлэлийн хариалын тухайд ингээд судалгаад хийхэд бол 1994 оноос хойш 173 гишүүн намын хариалаа сольсны дийлэнх нь бүгднайх нам руу илсэн байна гэдэгт энэ мэдээг бол онцсон. Гэхдээ ер нь бол Америкийн өмнөх ерөнхийлөгчийн сонгуулиудын үеэр энэ асуудал их яригдчихсэн. Жишээ нь 2020 оны сонгуул. 2020 оны сонгуульд Элизабет Уоррен, Берни Сандерс гэдэг
нийгмийн халамжийг улам нэмэгдүүлээ, оюутнуудын төлбөрийг одоо их сургуулиудыг бол төлбөргүй болгохыг, коллежийг энэ засгийн газараас хэрэгжүүлдэг нийгмийн хамгааллын энэ хөтөлбөрүүдийг улам өргөжүүлээ гэдэг нэр дэвшигдэх нэлээд үзэл судлаа илэрхийлжсэн. Гэхдээ бол Байден сүлд нь ялсан. А тэр үед ардс намын зарим улс төрчд бол ярьж ирсэн. Манай ардс намд ч гэсэн консерватив барууны үзэл баримталтай засгийн газар бол тийм өргөн данхар том биш, хязгаарлалт бол байх ёстой. Төр хэтрхийг оролцохоор энэ өөрөө зах зээлийн энэ чөлөөт өрсөлтөө нэг бол боомлт гэдэг ийм үзэл баримтлал хүмүүс олон байгаа. Өөрөөр бол ардчсан намдах баруун жигүүрийн тэр сонгогчдоо бид нар бол ингээд түлхээд байна. Энэ хүмүүс чинь сонгуульд бүгдээр нь нам руу санал өгөх эрсдэл бий болж байгаа нэ гэдэг ийм анхааралгыг бол өгж ийсэн байна. За гэхдээ Байден ясныг тав хүн мэдж байгаа. За ямар ч байсан намын арилттай холбоотой сонирхолтой статистик байдгаа гэдгийг онцолчихъя.